За сайн байцгаана уу, та бүхэндээ энэ өдрийн мэндийг хүргэе. Эмч Солонгоо миний би өнөөдөр та бүхэндээ дусал эмчилгээний талаар зөвлөгөө өгөхөөр бэлтлээ. За хүн болгон дусал эмчилгээг мэддэг боловч яг дусал эмчилгээ нь ямар ач холбогдолтой вэ? Цаашлаад арьс, гоо сайханд ямар нөлөөтэй байдаг талаар та бүхэндээ илүү дэлгэрэнгүй тайлбарлахыг хүсэж байна. За яагаад тэгэхээр дусал гэдэг маань юу юм бэ гэхээр ерөөсөө л бидний уудаг витаминыг бодвол маш өндөр тунгаар шууд судсанд орсноороо таны эд эрхэтэнд дутагдаад байгаа витаминыг нөхөхөөс гадна хамгийн одоо цаашлаад тэр витамин бүрэн нөхөгдөж чадах юм бол арьс руу өөрөө очиж арьсан дээр хамгийн гол нөлөөг үзүүлж явахснараа таны гоо үзэсгэлэн болоод арьсны эрүүл байдлыг илүү хангаж өгдөг гэж хэлж болно. Манай эмнэлгийн зүгээс 6-аас 8 төрлийн ерөнхийдөө багц туслыг бол хийдэг байгаа. За эдгээр багц тусал дотроо маш олон одоо найрлагатай Японы эм тариануудыг бид нэр илүү их сонгон хэрэглэдэг. Энэ нь илүү их чанартайгаас гадна таны бие махбодод ямар нэгэн хашлах, гаж нөлөө үзүүлэхгүйгээс гадна элэгний үйл ажиллагааг дэмжиж таны бие махбодод хуралцсан хорт бодисуудыг гадагшлуулах замаар арьсны уян хатан чанар болоод арьсны эрүүл нөхөн төлчих чадварыг илүү их дэмжиж өгдгөөрөө онцлог юм аа. Сармисны тусал маань Япон сармисны тусал гэж байдаг. За энэ сармис маань өөрөө яадаг юм гэхээр сармис гэдэг бие махбодын дархлааг дэмжиж өгдөг, холестерин судсанд эргэлдэж байгаа маш олон өөх тосуудыг цэвэрлэж өгдөг. За цаашлаад B1 витамин болоод B-ийн төрлийн витамин, C витаминуудыг нөхөн төлөж өгдөг байгаа. Тэгэхээр арьс гэдэг өөрөө маш хурдан хугацаанд нөхөн төлчдөг буюу 21 хоногийн дотор бүх биеийн арьс бүрэн шинжлэгдэж байдагтай холбоотой бие махбодын арьсад нөхөн төлжих буюу хуваагдалтанд нь энэ витаминууд оролцож өгдөг. Ганцхан та арьсандаа хийж ийн гэж бас ойлгож болохгүй. За мөн дархлааны эсүүд болох цусны цагаан эсүүд мөн адил 5 цагаас 6 хоног амьдардаг бөгөөд энэ хуваагдал болгонд нь сармисан дагуулагддаг, сармисны туслан дагуулагдаж байгаа бүх витаминууд маань хэрэгцээ шаардлагыг хангаж өгдөг гэж хэлж болно. Ингэснээрээ та дархлаа сайжруулах, хоёрдугаарт харшлын 90 зүүн буюу яг одоо шарилжны хашил эхэлж байгаа энэ үед та дархлаагаа илүү их дэмжиж өөрт хэрэгтэй амин дэм эрдэс витаминуудыг нөхөж өгснөөрөө сармисны туслын маань бас нэг давуу тал нь таны хашлыг бас намдаах, намжаах тийм одоо үйлдэлийг давхар үзүүлдэг байгаа. За гуравдугаарт нь яд юм бэ гэхээр мэдрэлийн өвчтөй хүмүүс за B1 витамины дутагдлаас болоод эсвэл гар хөлөнд салгалдаг тий ямар нэгэн мэдрэлийн одоо өвдөлттэй байгаа хүмүүст энэ сармисны тусал маань бас илүү их одоо нөлөөлж өгснөөрөө өвдөлтийг намдааж өгдөг гэж хэлж болно. За тэгээд дөрөвт нь таны арьсны гоо сайхан уян хатан байдал болоод илүү их арьс дотроосоо гэрэлтсэн байхад нөлөөлж өгч чадах ийм одоо туслын маань багц байгаа. Тэгэхээр та өнөөдөр манай эмнэлгийг зориулсан ирснээрээ эдгээр одоо туслуудыг өөрийнхөө эрдэс витамины одоо хэмжээг тодорхойлуулсны үндсэн дээр аль тусал нь таны бие махбодод хэрэгцээ шаардлагатай байгааг эмчийн одоо зөвлөгөөгөө авч эмчийн саналснаар туслаа илүүх бүрэн боломжтой байгаа юм шүү.